За, өнөөдрийн хичээлээр бид нар ногоог дулааны боловсруулалтанд оруулах, чанах, шарах, хайрах, хурах, хоол хийх үед шим тэжээлийн бодис нь хадгалагддаг уу гэдэг талаар ярилцана. Хүнсний ногоо бол төрөл бүрийн амин дэм, эрдэс бодис, фитохимийн бодисууд, антиоксидант зэрэг хүний биед ашиг тустай маш олон бодисоор баялаг байдаг. Гэтэл энэ шимт бодисууд дулааны боловсруулалтын явцад хадгалагдаж үлддэг үү гэдэг сонирхолтой асуудлын талаар ярилцъя. За, түүхий байх үед ногооны бүрхүүл болон хальс нь эдгээр шимт бодисыг хадгалж байдаг. Гэтэл угаах, цэвэрлэх, хальслах, за тэгээд болгох гэхчлэн олон үйл ажиллагааны явцад шимт тэжээлийн бодисууд тодорхой хэмжээгээр алдагддаг. Үүнд хүчилтөрөгч, гэрэл, орчны температур зэрэг хүчин зүйлс нөлөөлдөг. Жишээлбэл, ногоог хальсалж хэрчээд олон цаг байлгахад шимт бодисууд нь алдагдаж, өнгө, үзэмж, амт чанар нь өөрчлөгддөг. Үүний шалтгаан нь ногоонд байдаг зарим фермент, амин дэм, антиоксидант бодисууд агаар дахь хүчилтөрөгч болон гэрлийн нөлөөгөөр уралд ордогтой холбоотой. За, үүнийг алимны жишээнээс харж байна. Тиймээс ногоог хальсалж хэрчсэний дараа удаалгүй шууд хоолнд хэрэглэх нь зүйтэй. Эсвэл хальсалж хэрчсэн ногоог агаар орохгүйгээр савлаад харанхуй сэрүүн орчинд түр хугацаанд хадгалж болно. Ногоог дулааны боловсруулалтанд оруулах явцад өндөр температурын нөлөөгөөр ногооны эслэг зөөлрч, ходоод гэдсэнд хялбар задарч боловсорч хоол боловсруулах ажиллагааг хөнгөвчилдөг. Гэвч зарим шимт бодисууд, ялангуяа амин дэмүүд тодорхой хэмжээгээр буурна. Шимт бодисын алдагдалд ногооны дулааны боловсруулалтын хугацаа их нөлөөлдөг. Өөрөөр хэлбэл, чанаж болгох хугацаанаас хамаарч ногооны амин дэмүүдийн агуулмж буурна. Тиймээс ногоог хэдий чинээ богино хугацаанд болгон хоолны шимт тэжээл төдий хэмжээгээр сайн хадгалагдаж үлдэнэ. За, хугацаанаас хамаарсан шимт бодисын өөрчлөлтийг бид нар энэ хүслэгтээс харж байна. Жишээлэх юм бол амин дэмүүдийн дийлэнх нь ногоог чанаж болгосны дараа эхний 5 минутанд 10% орчим нь алдагддаг. За, 15 минутын дараа 30 орчим хувь нь алдагддаг бол 30 минутын дараа 60-аас 70% нь алдагддаг байх жишээтэй. За, мөн ногооны шимт бодисын алдагдалд шанаж шарах температур их нөлөөлдөг. Ногоог хэдий чинээ өндөр температурт болгон амин дэмүүд төдий чинээ алдагдана. Температураас хамаарч ногоон дахь шимт бодисын агуулмж хэрхэн өөрчлөгдөхийг харцгаая. За, хоол хийх олон аргууд байдаг. Чанах, шарах, хуурах, хайрах, их тусанд шарах, шарах шүүгээнд болгох, гэрийнлэж шарах гэх мэтчлэн. За, эдгээр аргуудаас аль нь хамгийн сайн шимт тэжээлийг хадгалдаг вэ? За, шимт тэжээлийг хамгийн сайн хадгалдаг аргад ууранд боловсруулах арга ордог. Буцалж буй усны уураар эсвэл өөрийнх нь шүүсэнд жигнэж болно. Жигнэж болгох нь чанаж шарахаас илүү шимт бодисыг сайн хадгалдаг. Ялангуяа усанд уусдаг С болон В-ийн төрлийн амин дэмүүдийн алдагдал хамгийн бага байдаг. Мөн ногооны байгалийн өнгө, амт, бүтэц сайн хадгалагддаг. Ногоо тус бүрийн онцлог хэмжээнээс хамаарч жигнэх хугацаа харилцан адилгүй байна. Навчит ногоог 5 минут орчим жигнэхэд хангалттай бол үндэс үрт ногоог төрөл хэмжээнээс нь хамаарч 15-аас 30 минут жигнэж болно. Чанах арга бол хамгийн түгээмэл хэрэглэгддэг арга. За, ногоог хальсалж хэрчээд чанах үед усанд уусдаг шимт бодисууд чанаж буй шүлэнд их хэмжээгээр шилждэг. Тиймээс ногоо чанасан шүлийг асгалгүй хэрэглэх нь зүйтэй. Шимт бодисыг хадгалахын тулд ногоо чанахдаа дараах зүйлсийг анхаарна. Нэгдүгээрт, ногоог аль болохоор богино хугацаанд чанахыг хичээх хэрэгтэй. Хоёрдугаарт нь ногоо буцалмагц галыг нь намсган зөөлөн галаар чанана. За, мөн ногоо чанах үед тогоог байнга тагтаа байлгах. За, ногоо чанасан шүлийг хэрэглэх. Үндэс үрт ногоог хальстай бүтнээр нь чанана. За, ногоог хуурч шарах арга бол хамгийн хурдан хугацаанд болдог. Ногооны шимт тэжээл хамгийн сайн хадгалагддаг аргад тооцогддог. За, энэ арга нь маш богино хугацаанд дулааны боловсруулалтанд оруулж байгаа тул шимт бодисын алдагдал бусад шарах аргатай харьцуулахад бага байдаг. Ингэж богино хугацаанд болгоход ногоо амтаа сайн хадгалдаг. Тийм учраас хоолны амт, өнгө үзэмж сайхан болдог. Шар лууван, хүрэн манжин, хулуу, төмөс зэрэг ногоог шарах шүүгээнд шарж болгож болно. Ногооны гадаргууд тос түрхээд ногоог хийхийн өмнө шарах шүүгээг сайн халаагаад өөрийнх нь шүүсэнд шарж болгодог. За, энэ үед шарах шүүгээний температурыг зөв тохируулах хэрэгтэй. Хэт өндөр температурт шарвал ногоо шимт тэжээлээ алдахаас гадна өнгө үзэмжээ алддаг. За, хэт нам температурт шарах юм бол шарах шүүгээнд хэт удаан байснаас болоод бас ногоо хатах хандлагатай байдаг. Тийм учраас шарах температурыг маш зөв тохируулах хэрэгтэй. Дунджаар нэг 200 градус орчим шардаг. Энэ аргаар болгох үед ногооны шимт бодисын алдагдал харьцангуй бага байдаг бөгөөд ногоо сайхан амттай болдог. Ногооны шимт бодис ямар аргаар боловсруулах үед хамгийн их алдагддаг бол? За, их тосонд шарах арга байна. За, энэ үед ногоог өндөр температурт халсан тосонд хийж шардаг. За, ингээд халаасан тосонд шарж байх үед шимт бодисууд их хэмжээгээр задарч алдагддаг. Тосонд шарах үед хамгийн их алдагддаг зүйл бол ногооны амин дэмүүд байдаг. Тийм учраас ногоог болгоход их тосонд шарах арга нь тийм тохиромжтой арга биш юм аа. Даралтын тогоонд чанах арга байна. За, манайхан энийг бол түргэн буцалгагч гэж хэлдэг. За, даралтын тогоонд чанах арга бол тийм сайн арга биш. Энэ үед ногоог маш өндөр температурт мөн нэмэлт даралтанд болгодог. За, ийм учраас өндөр температур даралтын нөлөөгөөр шимт тэжээлийн бодисууд, ялангуяа амин дэмүүд их хэмжээгээр алдагдаж хоолыг шимт тэжээлгүй болгодог. Хоол хийх аргаа зөв сонгож шимт тэжээлийг нь хадгалж эрүүл мэндээ дэмжээрэй. Бидэнтэй хамт байсанд баярлалаа. Дараагийн хичээлээр хамтдаа шинэ зүйлийг сурцгаая.